Сайн байцгаана уу? Энэ удаагийн дугаараар та бүхэнд мөөг томат соус хэрхэн хийх аргыг заах болно. Юуны өмнө саримсаа дундуур нь ирчээд бальон тасанд хараад шаргал болохоор нь ирчихсэн жижиг ирчихсэн самгинаа хийгээд сайтар хайрна. Тэгээ ус нь гараад ирэхээр нь 2-3 төрлийн мөөгөө хийгээд тэгээ олигны тосоо нэмээд сайтар 10 минут хавьцаа халаагаад нэлээн мөөг жижиг болтол нь халаана. За тэгээд үрэлэн бом дээр дундуур нь хуваасан үрэлэн помидороо хийгээд, за дахиад халаагаад явчихнаа. Бага зэрэг хуураад дээрэс нь урт сонгиноо налуу арчиж хийчихнэ. За тэгээд томат паст нэг шилийг хийгээд, за тэгээд үлдсэн юуг нь усаар нь яжаад дуртай эмийн ургалаа хийгээд 20-30 минут бага гал дээр буцалгаад бэлэн боллоо. Баярлалаа.